Bildin. He? Fıdıç benim. Berç benim. Takso. Bir çatınım. En oğazarın. Ülec benim. Oğazarına. Sonurdu tong. Çerlik. Ötürüm adık su. Otarım su. Takso. Yok. Bile. Dasto, kuralç benim. Bedim. Yon. Kötüç benim. Oğa sarın o hüleç boy bulgu. Bir namın so. Hani kaç kabı? Erkin çıkca. Dakso. Dakso. Eğitüge morilç bayanım. Dakso. Morilç bayanım. Жарилыг буулгасан буюу? Юу? Жарилыг буулгасан буюу? Дагсо. Алтынч. Жарилыг дагсо. Зорчном. Алгинч. Морилцо. Хөсөн мөндөр айтгүй. Дагж байна. Эйдээ. Хүтгэсэн. Хүлээж байна уу? Юу? Дагсо. Гөрөөлөө явна уу? Хайдэт хуу. Хамигаа атхуу бай. Бидэн. Би юу? Алхаж байна уу? Хамигаа атхуу бай. Дагсо. Би наа. Хүлээж байна уу? Бидэн. Би наман со. Юу? Шалгийг дагсо. Бүтгтэн бит битэ юу жирлэг энэро байна м бит жирлэг цавчнам өрөөд өгсөө аюул болцлууга Билээ. Жарилгийг дагсуу. Ажил хийх байна. Ажил юу хийх? Жаа, тэгсэн. Аанда ороод дуга. Амар байна уу? Би чанаг шатнам. Би гişүү авчирсан. Утга! Ой, харуулж байна уу? Ажил билэн. Танд юу хийх бой? Өрөөд байна м сайн байна. Жарилэг буулгах гэж байна м.
Би яарч суу. Би зүтгээр байсуу. Бидэг. Гүйлгтэн билээ. Тас бүд. Яг энэ турхаж. Ман хайвуунд өртлөнгөө. Атсуу. Юу химэн жалдаг буулгахгүй бай. Түр амуу хоон жалдгийг дарсуу. Ор юма идэж байнам. Ал тарвач билээ. Анхаарна. Өтрмөл. Дүгээ. Амар байна уу? Наман суу, тэнд юу хийхт бэ? Гөрөөж байна м. Юу хийх бой? Маний гоц жохой! Бэт, бартарвач! Ор юга эзэж... Түр амуу суу, сонирдуга! Жэрдэг ясар болохсуу! Ор юга эзэж байна м! Хамай суй! Акс, арвачын, байгид хуу! И ор юга эзэж... Бэйдэ! Би хийсү. Би үүнийг барьад өгсөн. Би жагдаг ясаар болгосон. Би ажилт бэлэн.
Ажиллах цаг боллоо. Таны тушаалыг бүгд үгүй дагмгүй.